За сайн байцгаана үзэгчдээ, Барлуу Уурал компаниас та бүхэнд ээлжтэн нэг мэдээлэл хүргэх гэсэн. За бидний өдөр тутмын ашигладаг фильтр байгаа. Фильтр бол маш түгээмэл ашигладаг сэлбэг байгаа. Энэ сэлбэг дээр нэг чухал мэдээлэл хүргэхгүй бол болохгүй санагдлаа. Тэгээд энэ чухал мэдээг одоо дуулгано хэмээ сэлбэг хотлооны төлөөлөгч Тэмүүгээг танилцуулахыг хүсэж байна. Баярлалаа. Сайн байцгаана уу та бүхэн өдөр мэндийг хүргэе. За манай Барлуу Уурал Монголиа компани тавд ээлжит бичлэгээ хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн бичлэг маань яг ямар учиртай бичлэг байгаад байна вэ гэхлээр та бүхний харж байгаа миний урд хоёр ширхэг та бүхний сайн мэдих 1.1808 дугаартай хөлгүүрийн тосны шүүгнүүд харагдаж байна. За сүүлийн үед манай Монголын зах зээлд оригинал брендийн бүтээгдэхүүнүүдийг хуурамчаар дуурайлган хийж одоо орж ирж борлуулах тийм тохиолдлууд айгүй ихээр гарах болсон тий. Тэгээ үүнтэй холбоотойгоор бас манай зарим харилцагч нар дээр маань яг одоо энэ хуурамч дуурай амьд бүтээгдэхүүнээс болоод одоо маш ноцтой хэмжээний тийм эвдрэл гэмтлүүд амуу одоо тийм санхүүгийн хувьд ч гэсэн бэрхшээлтэй тийм зүйлс гарсан тохиолдлууд нэлээх гараад байгаа. Тийм учраас одоо бид бүгд өнөөдөр өөрийн дилерийн үүргээ гүйцэтгэж одоо харилцагч та бүхэндээ анхааруулга мөн одоо дуурай амьд бүтээгдэхүүнээс оригинал бүтээгдэхүүн хэрхэн ялгах талаар мэдээлэл хүрэх хэрэг өнөөдөр имчлэгийг бэлдээд байна. За энэ хоёрыг ер нь яаж алах юм бэ? Адилхан л одоо шар өнгөтэй мэн зав. Нэг нь баг зэрэг одоо ногоон дуятай баг шиг байна. Гэтэ нэг газар ингээ бүүнөрөө байж байвал одоо өнгөнийх нь ялааг нь мэдэх боломжгүй хэлбэр хэмжээний юм. Ямар ч ялгаагүй байгаад байна. За ерөнхийдөө та бүхэн одоо харж байгаах одоо миний урд хоёр шүүр байна. Одоо за та бүхэн одоо энэ хоёр шүүр нь аль нь оригинал аль нь дуурай мэл вэ гэдгийг нэг таах гад үзээрэй. За манай Оюн Бат маань ер нь ялгаж байна уу? За өнгөний хувьд бол энэ арай одоо нүдэн зөөлхөн шар өнгөтэй байна. Энэ одоо брэнд бүтээгдэхүүн байж магадгүй гэж бодож байна. Гэхдээ одоо лого хевсэн байдлын хувьд ямар ч ялгаа алга зөвхөн шар өнгөн дээр л баг зэрэг ялгаа гарч байна. За тэгэлгүй одоо яг ингэдэг тухайн бүтээгдэхүүнийг одоо өөрөг нь ганцаараа нэг газар байхад ялгаж харахад хэцүү мэдээж. За одоо би та бүхэндээ аль нь оригинал болон аль нь дуурай амьд гэдгийг танилцуулъя. За одоо яг тавхан харж байгаа хоёр шүүрний энэ бол одоо яг манай Барлуу Уурал Монголиа компани одоо оруулж ирдэг яг оригинал Caterpillar брэндийн хөтөлбөрийн тосны шүүр байгаа. За энэ маань болохоор дурын нэгэн компани оруулж ирсэн дуурай амьд шүүр байгаад байгаа. За одоо гадналаас харахад бол одоо тавхан харахад одоо энэ бичиглэлийн хувьд ер нь бол бараг адилхан нэг төрлийн шүүр мэт харагдаж байгаа бох. А гэхдээ яг сайн харах юм бол одоо манай Caterpillar брэндийн одоо энэ шүүр маань шүүрний мод энэ өнгө байгаа. Энэ манд одоо угаасаа яг цаана стандартар хийгддэг одоо нэг төрлийн өнгө. За энэ шүүрний хувьд болохоор яг тухайн шар өнгийг бодвол одоо харьцангуй одоо ногоон төрх юм тийм ногоон шар юм тиймэрхүү бас арай өөр өнгийн шар өнгө байгаа. За бичиглэлийн хувьд юм бол за та бүхэн харж байгаа бох. За энэ бичиглэлийн одоо энэ одоо стандарт нэг хэмжээ гэж байгаа л та. Одоо яг тухайн гадаргуу дээр одоо хэдэн үед нь бичиглэл маань эзлэх үү гэсэн тийм. Ингээ харахад бол энэ шүүрний хувьд одоо яг нэг зэрэг уу шахацсан. Одоо харьцангуй бичиглэлийн хувьд арай өөр харагдчих байгаа бох. Одоо та бүхэн одоо энэ бичлэгнээр оруулсан байгаа бох. Яг харьцуулсан зургийг. За энэ хөдлөх юм бол яг стандартынхаа дагуу одоо ингээд шүүрээ готлоод бичиглэлийг байрлсан. За мөн одоо энэ бичиглэлийн текст хувьд харьцангуй өргөн байж байгаа. А энэ маань болохоор харьцангуй нарийнхан. Тэгээд одоо энтэй харьцуулж хараад харьцангуй нарийнхан харагдаж байгаа хаа. За энэ харьцуултыг манай бичлэгнэр зургаар оруулчих واخ та бүндээс сайн хараарай. За одоо бүгдээрээ энэ хоёр шүүрнийхээ дотоод бүтц болон хийцийн талаар ярилццгаая. За ер нь бол угаасаа шүүр болгон брэнд болгон шүүр одоо өөр юм гэсэн онцлогтой хийцтэй материалын ялгаатай байгаа тийм үү. За одоо энэ болохоор яг Caterpillar брэнд ингээд хоёр шүүр байгаад бач нэг нь дуурамл нэг нь оригинал шүүр байгаа. Одоо бүгдээрээ явж энэ шүүрээ задлаж яг оригинал шүүрний дотоод бүтц болон дуурай амьд шүүрний дотоод бүтц ямар байдаг талаар хамтдаа харцгаая. За за одоо сая ярьсанчлаа. Одоо бүгдээрээ шинэ шүүрнүүдээ задлаж үздцгээе. За мэдээж ямар нэг ажил хийх юм өмнө аюулгүй ажиллагаа чухал байгаа шүү. Тийм учраас ажил хийх юм заавал аюулгүй ажиллагаа баримтлаж байгаарай. За одоо энэ тог харж байгаа бүгдээрээ шинэ шүүр байгаа. Тэлэлтэй гадуураа. За одоо ингэ нэг задлаад үздцгээе. Thank you.
За, ерөөхдөө харилцагч та бүхэн маань бас юм шүүрт задлагч төвтэй болчих зүгээрээд. Яг тэгэхээр одоо магадгүй нэг үйлчлэгээр хийгдсэний дараагаар тухайн хэрэгсэн шүүрээ задлаад одоо дотоод ямар нэгэн бохирдол металлын үрц зэрэг тухайн шүүрний одоо цаасан фильтр дээр нь байгаасыг бас ажиглаад явчих юм бол эргээгээд одоо ямар нэгэн байдлаар уртчлаа. Дотоод одоо металлын одоо бохирдол металлын одоо илгэдлээс сэргийлэх бас боломжууд байдаг шүү. Тийм учраас та бүхэн шүүр задлагчтай болцох зүгээрээд шүү. Чи одоо бүгдээрээ задарсан хоёр шүүрээ дотоод бүтцийг нь харьцуул харцгаая. За, одоо шүүрээ залаад ирсэн байна. Одоо бүгдээрээ дөрөв мөс шүүр болон оригинал брендийн шүүр хоёр хаа дотоод бүтцийн талаар харьцуултыг хийж харцгаая. За, эхлээд бүгдээрээ ингээд гадна байдлаас харахад ерөөхдөө анзаарэгдчих байгаа бох. Ерөөхдөө бүтцийн маань хэд бол асар ялгаа харагдчих. Одоо энэ цаасан шүүр гадны одоо мэдсэн бүслүүр за мөн акриликарын фильтрийн цаас хооронд уусгаж хайлуулж хийсэн байгаа юм. Уусгахдээ бас ингэж зөрөөд харагдаж байгаа хаа. За мөн энэ оройн үед дөрөв мөс шүүрний манд бол бүрштэй байж байгаа. А манай Caterpillar брэндийн шүүрнүүд бол ямар нэгэн бүрш байхгүй. А харин энэ дээрээ гадны канистртаа бэхлэгдэх зориулттай юм ирзэн бүрхүүлтэй байгаа. За энэ яагаад юм шүүр байна вэ гэхэлээ энэ хүү фильтр маань өөрөө энэ суур хэсэгтэй одоо силтэй сил буюу жирэгтэй байдаг. А тэр жиргийг хийсний дараагаар уг фильтрээ одоо суурлах өвчтөд сайн дарж өхийн тулд бүршиг хийсэн. А манай Caterpillar брэндийн хувьд ягаад бүршгүй байна вэ гэхэлээ энэ дотоод суурны жирэг руугаа ерөөдөө энэ цаасан шүүрийг нь өөрийг нь ингээд нийлүүлээд цутгаж нэг цул болгож хийдэг учраас ямар нэгэн даралт өгөх шаардлагагүй. А мөн энэ шүүрний маань одоо энэ орой хэсэг энэ бол болохоор энэ харьцангуй овгор энэ хорийн хатгаа байгаа. Энэ хэсэгт мөн одоо нэмэлт бохирдол хөрмөлтөхөөс сэргийлж өгдөг байгаа. За одоо энэ нэг ойртууд мэдрэгдэж байна л да энэ дөрөмөл шүүрнээс үнэрч байгаа өнөр бол одоо маш хортой гэж хэлэхээр өнөрөсөртөж байна. За одоо бүх харж байгаа энэ гадна талаараа бүслүүртэй байгаа. За энэ бүслүүр байснаар ямар давуу талтай вэ гэхэлээр одоо шүүрний одоо шүүрлөө бохирдол нэвчлэлтийг одоо хамгаалах зорилгоор энэ дотор талын цаасан фильтрийг мөн хөдөлгөөнгөө барьж өгөх зорилготой бүслүүр хийх бүслүүр хийгддэг байгаа. Эргээдээ бусад брэндийн шүүрнүүд маань ийм бүслүүргүй ажиглагдаад байдаг. А гэхдээ энэ Caterpillar брэндийн дөрөв мөс шүүр маань бол гадуураа бүслүүр хийж өгсөн байна. Гэхдээ энэ бүслүүр маань материалын хувьд бол маш өөр байна. За одоо бид тагнах харахад энэ наалтны хувьд бол энэ наалт маань маш сайн. Гэвь хөдөлгөөнгөө барьж өгч байгаа бол энэ үед ингээд наалт нь сулраад ингээд зарим хэсгэр ингээд ийм хөдөлгөөнтэй сул зарим хэсгэр наалтууд нь сулрсаар гэж маш муу наалтаар нааснаар анзаар харагдчихвэл л да. За тэгээд ингээд энэ маань өөрөө ингээд судраад өгөхлөөр энэ маань ямарч тийм хөртлөгийг одоо шүүж өх чадвар нь маш их хэмжээр багасна гэсэн үг. Одоо энэ ангааг нөгөөлөөр хөртлөх боломжтой. За мөн энэ цаасан шүүлтүр манд төсөөс сорогдох системийн даралтаас уцуц төсөөс сорогдох тийм эрсдлүүд гарах эрсдэлтэй байгаа. За одоо энэ нэг тав хүн харж байгаа. Наалт маягаар хийсэн. За энэ Caterpillar-ийн шүүрний хөвдөл нь одоо ингэ харагдаж байна. Яг цаасан фильтр болгоны голоор ингэ шингэж уусаж ингэж хооронд энэ цайг нь маш сайн. Ингээд харьцаатайгаар хооронд нь тусгаарлаж өгсөн байгаа. За энэ маань бол одоо мөн энэ бүсүүртэйг адил энэ шүүрний дотортлын цаасыг хөдөлгөөнгөө сайн барьж одоо системийн одоо үйл ажиллагаа бүрэн бүтэн одоо 100% хангахад зөрүлдсэн байгаа. За энэний үед хэм бол энэ бол тотогш байгаа ямар нэгэн чиглэл юм байхгүй. За зүгээр гадуур нь одоо юм акрилик гэх тус хэлхэргүүл юм байна. Зүгээр юм гээд гүйлэх царагдчихэ. За одоо бүгдээрээ энэ шүүрнийхээ доод суурны таксиг харцгаая. За. А энэ нь бол маш сул байдаг юм байна. Өөрөөс ямар нэг хүч гаргалгүй шууд салчглаа.
За ерөөдөө энэ суурин дээр мань юу гэдэг вэ гэхээр энэ суурин дээр тавхын суурины доорц хийцийг харуулна. За ерөөдөө Caterpillar брэндийн суурнууд мань ер нь Caterpillar брэндийн шүүрэнд мань ямар нэг металл оролцоогүй гэдэг. Энэ мань ямар давуу талтай вэ гэхээр одоо тухайн одоо энэ шүүрээр гүйж байгаа тосонд мань ямар нэгэн байдлаар төмрийн одоо илэгдэл шингэхээс сэргийлж өгдөг гэсэн үг байгаа. За энэ шүүрний мань гол хэсэг бол бусад төрлийн брэндих бол одоо металлар хийгдсэн гэдэг. Харин Caterpillar брэндийн хувьд бол энэ хүчтгсэн хуванц зэрэг одоо металлыг бодвол 30% илүү хунцраар хийгдэж өгсөн байдаг. Энэ манд бас өвлийн нөхцөлд техник одоо асалтанд бас сайн нөлөөтэй гэсэн тийм судалгаа байдаг. За энэ болохоор мөн адил юм хунцраар хийсэн байна. Гэхдээ одоо энэ дотоод хийцэн тав харж бол харьцангуй үрэлэг өөр харагдаж байна. За зүгээр энгийн пиор маягийн л юм байгаа юм да. За одоо энэ дээр бас тав хүн сайн хэрэг харж байгаа бол төрөний миний хэлсэнчлээ одоо энэ цаасан шүүрээ доотлын жирэг л байгаа бүр ингээд уусгаад гэж нэг цул болгож хийсэн байгаа нь маш том давталт байгаа. За энэний үед хэм бол зүгээр энэ доотлын суурин дээр авчиад энэ фильтрээ зөөгээд суулгаад хийсэн байгаа. Харж болж байна. За суурин дээр маань бас нэг коднууд байдаг. Тэр нь ямар ч утгатай код вэ гэхэлэр үйлдвэрлэгчийн коднуудыг энэ суурин дээр маань шивж өгсөн байдаг. За одоо энэ дээр чинь таг харж байгаа бол ингээд үйлчлэгч юм аа коднуудыг ингээд оруулж өгсөн байгаа. За харин дөрөвөн шүүрний маань энэ шүүрэн дээр юу байна вэ гэхээр ямар нэг үйлчлэгчийн код бол байхгүй. Гэхдээ код бичсэн байгаа таг харж байгаа. Энэ код маань ямар ч төрлийн код байна вэ гэхээр зүгээр энэ шүүрнийхээ арын 4 орон бичсэн байгаа 1808 0716. Энэ 0716 нь ямар ч төрлийн тоо юм бэ гэхээр ерөөдөө манай Caterpillar брэндийн шүүрнүүд маань дотор 3 янз байдаг. Шүүх төвчнгөөс хамаарат. За тэрний яг энэ 0716 гэдэг нь бол хөдөлгөөрийн тосны маань зүгээр энгийн хамгийн энгийн төрлийн шүүрний дугаарыг оруулж өгсөн байна. За мөн одоо ингээд энэ хүрээгээр тав хүн харж байгаа бол маш их өгөртөлтэй цавлагтай дүүлдрээс гарсан шүүрхэд ийм өгөртөлтэй байна гэдэг бол жоохон тиймэрхүү санагдчих байна. Үнийг одоо өгөнөөд. За та бүхэн санийсэн туршлаар Caterpillar брэндийн шүүрийг оригинал болон дөрөмлөн гадна талаа болон дотор талаас ямар ялгаатай байгааг харлаа. За магадгүй та гадны ямар нэгэн одоо газруудаар ийм гаднаас ямар нэг ялгарх боломжгүй шүүрний тодталтаач байхыг бид үүсэхгүй. Тийм учраас магадгүй та ямар нэгэн байгууллагаас дөрөмлөн шүүр худалдаж аваад тухайн шүүрнээсээ үүдэлтэйгээр өөрийн хөдөлгөөр болгох системийг эвдрэлт оруулах эрсдэлтэй учраас та бүхэн албан ёсны баталгаад дилдэрт хандж байхыг бид танд зөвлөж байна. За ингээд анхаарал тавьсан танд баярлалаа. Барда World Mongolia.